Хэдэн жил амбар дээр явж да. Яалтчгүй л хуурамч юм байна. Ингэхэд ер нь чамд хэр удаж байгаа билээ? Ухаан орох үед л өгсөн. Нилээ удсан. Тэглээ ч миний өвөө хэзээ ч худлаа хэлж байгаагүй. Эвгүй байгаа гандан дээр, эдгэшний нөхөр Нарантуул дээр би эндээ сууна. Өглөө 7-оос орой 20 цаг хүртэл сууна шүү. Хайрцагнуудаа бэлдээрэй. Юундаа муухайраад байгаа? Бид нар өрөвдөлтэй харагдаж чадж байгаа болохоор хүмүүс мөнгө өгнө. Тэгэл биеэ зовоохгүй мөнгө олж болно. Хамгийн гол нь бүгдээрээ тууштай суух хэрэгтэй. Намар, өвөл, хавар, зун гээл улирал дамнаа л. Хаана авлаа? Нэг л харсан нүд байх чинь. Хөөй, байж байгаарай хүүхэн гуай. Юм асуугаад юм. Боогоо маань шал танихгүй эмэгтэй дагаад явчихлаа. Бүр гүйгээд уналаа. Хүн ихтэй газарт бол өдөрт 50 мянгыг бол хангалттай олох нь.